сэтэл чинь болохгүй зүс бодлоос чин далд байдаг юм болох гэж үхэн гатан хичээж байх чинь болохгүй гэд татгалзах нэг юм байдаг юм хүний мөн чанар түүний зэрэ түрхэн биш хүний хурсан ухаан түүний дээрээ хүрчлээ биш хүний бодлын цаглашгүй түүний хийсэн үс биш хүний чин сэтгэл түүний хийсэн үйл хөдлөл биш чамтай яаж чарцаж болон учир нь тэр хүн чич мөн гэдэл хараал ицэн ухсаа гарлан найдалх юм нана энийг гэдэл байдаг тэр нь үнэн байдаг болов нааша гэдэл байдаг ч цаашаа гэж байж болох юм итэл гэдэг хөнгөн зүйл биш баталгаатай дээр нь тав эс бүгөөс уна чагар нь магаж ивэн чиний зэв цэжээ биш толгоогоо сэтгэлээ биш ухаана цэлми тэнгэрийн уудан бүрийн хилж болно удаанаар нана энийвч цаана өлж болно нана хичээвч цаана нэцэж болно нана сайханч цаана гундаж болно нана байгаа царин зүгээр баг бэлж болно нана энийвч цаана өлж болно нана хичээвч цаана нэцэж болно нана сайханч цаана гундаж болно нана байгаа царин зүгээр баг бэлж болно ирээдүйн холбогдох хитэн сонголт надад дошин эсрэгтал нээлтэх нөхөд хоёр талт минь хоошин илэг бүтэн хүссэн сэтгэл шатдах би цогшин эрлэгийн биш бурхан хоёр халхыг бүн цогшин хүмүүний амьдрал тохох сонголт бүхэн үнцэнтэй өмсөг зангидсан мүдээ бүзүүрлэхийн нэгэнтэй хүссэн бүхнээ авах мэт ашлах болон нэхэндээ хүссэн хүлээсэн бүхнээ усах нь үзэг бихэндээ үнэг гэж андуурав энэ чинь хамаагүй өөр зүйл надад хамаагүй тайдсан дээр гаргаад бүл нийгмийн гажуудыг би үгэн биеэр бүтээж байна нэстлэх нь төлөө гэж бусд нь хайрын үлээж байна гадна энийн дотроо хэстэг яг л хятад дүн шиг тавлан чадгүйш байна навдаг 10 жилийн дүн шиг одоо чи ойртод хэрэггүй холлоос судал олон нийтэд дасан цогцох чиний гол асуудал нана энийвч цаана өлж болно нана хичээвч цаана нэцэж болно нана сайханч цаана гундаж болно нана байгаа царин зүгээр баг бэлж болно нана энийвч цаана өлж болно нана хичээвч цаана нэцэж болно нана сайханч цаана гундаж болно нана байгаа царин зүгээр баг бэлж болно